Нийслэлийн хамгийн олон хүн амтай сонгонд хайрханд дүүрэгтэй шинэ голомт бүртгэгдэж ойрын хавтал 8 хүн халдвар аваад байна. Үүнтэй холбогдуулан дүүргийн онцгой комисс шуурхай хуралдаан зарлаж тодорхой шийдвэрүүд гаргасан байна. Сонгон хайрхан дүүргийн 21-р хороонд байдаг худалдааны төвд ажилладаг хүнээс вирус илэрснээр хамгийн олон хүн амтай дүүрэгт шинэ голомт үүсэт байна. Улмаар ойрын хавтал бүхий 8 хүнээс халдвар илэрсэн мэдээллийг эрүүл мэндийн яамнаас өгсөн билээ. Үүссэн нөхцөл байдлаар холбогдуулан дүүргийн онцгой комисс шуурхай хуралдаан зарлаж холбогдох байгууллагуудад үүрэг чиглэлгөөд байна. Сонгон хайрхан дүүрэгт шинэ голомт бүртгэгдсэн худалдааны төвийн орчимд өндөржүүлсэн бэлэн байдал хяналт 50 ажиллаж байгаа юм байна. 21 худалдааны төвдөр бас шинэ голомт гарсан нөхцөл байдал үүсэнтэй холбогдуулан тус худалдааны төв өчгөр хааж за 195 одоо төрөөслөгч аж ахуй нэгж байгууллагын хүмүүсийг одоо шинжилгээнд хамруулсан. За түүнээс 8 одоо тохиолдол өнөөдөр батлагдчих аль бисоор мэдээлэлтэй. Тийм сонгон хайрхан дүүргийн хэмжээнд зөвлөлийн туслах аж ахуй нэгж байгууллагуудаа зөвлөлийн туслахын үйл ажиллагааг одоо зохион байгуулалт 7 хэмжээ. Тийм энэ үрэнд бол одоо нийслэлийн 11 одоо агентлаг за сонгон хайрхан дүүргийн одоо төрийн албан агч нар 1000 орчим одоо аж ахуй нэгж байгууллагуудаараа бичлэн орж зөвлөгөө өгч газар дээр нь одоо бас ажилласан байна. Сонгон хайрхан дүүргийн тухайд Баруун болон Төвийн бүсийн аймагуудын чиглэл зорчих хөдөлгөөний 2 шүхөөст хамаардаг улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрийн дагуу эдгээр зүгүүдд мөн хяналттай ажиллаж байгааг илэрхийлж байна. Иргэд маань бол иргэд бас хөл өрөөнд байсан учраас аж ахуй нэгж байгууллагууд нь ч хүндрэлтэй байсан. Тэгээд аль аль талтай хариуцлагатай байна. Аж ахуй нэгж байгууллагууд нь одоо дэглэмээ зөвхүүлээд QR кодоо шууд халууны үзээд хариуцлах халдвар өгч үйлдэл тогтмол хийж байгаа. За иргэд маань ч гэсэн бас хариуцлагатай айлуулах бүгнөрөл үүсэхгүй ийм байдлаар бас шилжсэн байна. Холбогдох төрийн байгууллагын зүгээс халдварын нөхцөл байдлын үед иргэдийн эдийн засгийн нөхцөл байдлыг харгалзан үзэж зах худалдааны төвүүдийг хүртэл нээж өгсөн. Гэвч халдвар төвчийн иргэн бүрийн хариуцлага хувьсартай холбоотой учраас дор бүрний хариуцлага халдваргүй зүйлтийг тогтмол хийж эрүүл мэндийн байгууллагын цаавар зөвлөмжийг дагаж байхыг анхааруулж сэрэмжлүүлсээр байгаа юм. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод Баянзүрх дүүргийн 8 дугаар хороо X апартмент, Monos Office, банк санхүүгийн байгууллага, асрамжийн газар, гутлын цех, Микс пицца, Баянзүрх дүүргийн 5 дугаар хорооны байр, Сөнгөн хайрхан дүүрэг, Баянгол, наркологийн имлэгтэй холбоотой газрууд халдварын голомт идэвхтэй байгааг эрүүл мэндийн яамнаас анхааруулсаар байна. За хатуу хөл хорайг дахин тогтоож